Чингис хаан үндэсний музейд Европ, Азийн улс орнуудын тэргүүлэх музейн удирдлагууд чууллаа. Евраз нь хүн төрлөختний олон мянган жилийн түүх соёл өвийг хадгалж хамгаалan ирсэн дэлхийн соёлын харилцаа солилцооны чухал бүс нутаг юм. Энэ хоёр төвд орших улс орнуудын музей, соёлын өвийн байгууллагууд нь хүн төрлөختний соёлын биет болон бие тус өвийг хадгалж хамгаалах, судлах, олон нийтэд түгээн дэлгэрүүлэхэд тэргүүлэх үүрэг байр суурийг эзэлдэг. Монгол улсад Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар байгуулагдсан Чингис хаан үндэсний музей нь бүс нутаг олон улсын хэмжээнд өргөн цараатай үйл ажиллагаа явуулж, гадаад хамтын ажиллагаагаа өргөтгсөөр байна. Түүний нэг томоохон илрэл нь Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөл сүхийн ивэлдор Евразийн музейн олон улсын анх дугаар чуулганыг Евразийн их солилцоо ирээдүйн боломж хамтын ажиллагаа сэдвийн хүрээнд Чингис хаан үндэсний музейд зохион байгууллаа. Монгол улс дэлхийн соёлын дипломат харилцааны шинэ хуудсыг нээж буй тус чуулганд дэлхийн 20 гаруй орны 55 музейн удирдлагууд оролцож, музейн хамтын ажил, бодлого, удирдлага, соёлын өвийн хадгалалт, хамгаалалт, дижитал музей болон инновац, музейн боловсрол, олон нийт ба маркетинг, Евразийн музейн хамтын ажиллагааны шинэ хэлэлцүүлэг, нэгдэл байгуулах боломж бүрдүүлж өгснөөрөө онцлогтой байлаа. За ийм өргөн бүрэлдэхүүнтэй ийм өндөр түвшний музейн салбарын уулзалт бол ер нь Монгол улсад болж байгаагүй. Тэгэхээр энэ юуг харуулж байна гэхээр Монголд Чингис хаан үндэсний музей байгуулагдаж, энэ музей олон улсад хамтын ажиллагааг өргөжүүлж байгаатай холбоотой. Хоёрт нь Монголын түүх соёлын нүүдэлчдийн түүхийг дэлхийн сонирхож байгааг нэг илэрэл. Гуравдугаарт нь Монгол улсаас гадаад явуулж байгаа гадаад бодлогын цогц бодлогын нэг илэрэл гэж харж болно. Өөрөөр хэлбэл улс төр эдийн засгийн харилцаанаас дутхааргүй соёлын хамтын ажиллагаа сүүлийн жилүүдэд сэргэж байгааг харуулж байгаа. Энэ жил олон улсын музейн зөвлөлөөс нэгдмэл хуваагдмал ертөнцийг нэгтгэх зүйл бол музей гэсэн үрээтэй. Өөрөөр хэлбэл музей бол энэ дэлхийн ертөнцид болж байгаа амаргүй зүйлийг даван туулах хамгийн боломжтой салбараа гэж үзэж байгаагийн нэг илэрлэл нь бол энэ музейд оролцож байна. Чингис хаан үндэсний музейгээс чуулганы зохион байгуулалтад манлайлал үзүүлж, бусад улс орнуудын музейдэгч олон улсын түвшинд шин шатанд хамтарч ажиллах, шин гарцыг нээж өгсөн төдийгүй цаашлаад Евразийн музейдийн хамтын ажиллагаанд идэвхтэй ажиллах, бүс нутгийн хэмжээнд хамтарсан үйл ажиллагаа идэвхжүүлэх орон зайг бүрдүүлж, цаашдын музейн салбар хоорондын олон ажлыг эхлүүлж чадлаа. Ийхүү Аз Европын улс орнуудын тэргүүлэх музейн удирдлагууд ийм өргөн бүрэлдэхүүнтэй Монгол улсад чуулж байгаа нь анхны тохиолдол болж түүхэнд үлдлээ. 징기스칸 박물관에서 이처럼 유라시아 박물관 관계 Монголд зохион байгуулагдаж байгаа энэхүү чуулган олон улсын музейдийн хамтын ажиллагааг эхлүүлж байна гэж харж байна. Чуулган Европын холбооны улсуудын форум, Азийн улсуудын форум гэж зохион байгуулагддгийг л мэднэ. Гэхдээ Евро-Азийн гэж өргөн цар хүрээтэй зохион байгуулагдаж байгаа нь анх удаа. Үүнийг Чингис хаан үндэсний музей санаачлан хэрэгжүүлж анхдагч болж чадлаа. Чуулганы үеэр дэлхийн үеийн хадгалалт хамгаалтын илтгэлээ тавилаа. Бид соёлын үеийг хадгалж үр хоочтой хүрэх нь чухал асуудал. Үүнийг Солонгосын үндэсний музей хэрхэн хариуцж хийж байгаагаа танилцуулсан. Орчин үеийн AI ашиглан сэргээн цэцэрлэлтийг бас хийж байгаа. Та бүхэндээ баярлалаа. 활용할 것인가에 대해서 의견을 같이 나누고 있습니다. Евразийн музейн олон улсын анх дугаар чуулганы үеэр Чингис хаан үндэсний музейн захирал академич Чулуунтай, Венийн Дэлхийн музей, Финландын үндэсний музей, Японы улсын Тенери их сургуулийн харьяа Санкока музей, Литвийн үндэсний музей, Унгарын үндэсний музейдийн захирлууд албан уулзалт хийж хамтран ажиллах хүсэлтэд илэрхийллээ. Монгол улсаас гадаадд гаргасан томоохон үзэсгэлэнгүүдийн музейн захирлууд ирж байна. Жишээлбэл Чех, Франц, Герман зэрэг. За Монгол улсад гаргах музейн удирдлагууд бас ирж байна. Бид нэр жишээлбэл Унгарын үндэсний музейгаас Атила хааны үзэсгэлэнг Монголд авах гэж байна. За Италиас Рафаэлийн их зургийг Монголд үзүүлэх гэж байна. За 11 сард Италийн төрийн хотоос Ил хаант улсын үеийн цогц дурсгалыг Монголд авчрах гэж байна. Тэгэхээр энэ бүгд маань бол энэ музейн хамтын ажиллагааны нэг үр дүн болно. Тухайлбал
Венийн дэлхийн музей үүсэн байгуулагдсны 100 жилийн хойно ирэх 2028 онд болно. Тиймээс хамтарсан үзэсгэлэн гаргах санал гаргаж Монголын буддын шашны урлагийг сонирхож байгаагаа захирал Клаудиа Банц илэрхийллээ. Төв Азийн улс орнуудын музейд хамтарч Азийн буддын томоохон үзэсгэлэн гаргаж Төв Азийн буддын урлагийн олон улсын хурал зохион байгуулж болно. Монголд буддизмыг түгээн дэлгэрүүлсэн өндөр гэгээн зан үзрийн бүтээлээс оролцуулж дэмжин ажиллахаа Чингис хаан үндэсний музейн захирал чулган илэрхийллээ. Мөн Унгарын үндэсний музейн захирал Габор Зигмунттай уулзаж эх оны 9-р сард Монголд Атила үзэсгэлэнг Монголын хүннүүчүүдтэй нийлүүлсэн хамтарсан үзэсгэлэн гаргахаар тохиролцлоо. Мөн Литвийн үндэсний музейн захирал Рута Качкутэй уулзах үеэр Балтийн тэнгис хавийн улс орнуудад үзэсгэлэн гаргах боломжтой эсэх талаар санал солилцлоо. Киргизийн нүүдэлчдийн соёл иргэншлийн музейн захирал Аида Алимова, Казахстаны үндэсний музейн захирал Берик Авдигалюли, Тажикстаны үндэсний музейн захирал Ибрахим Задо Зафаршо, Узбекистан улсын түүхийн музейн захирал Исмаилова Жанат Хамидовна, Туркменстан улсын Аркадак хотын түүх орон нутгийн судлалын музейн захирал Ана Чариев Нурмират нарыг хүлээн авч уулзах үеэр чуулганд хүрэлцэн ирж оролцож байгаа талархлаа илэрхийлж цаашид музей хооронд хамтран ажиллах өргөн боломж байгааг хэллээ. Евразийн музейн олон улсын анх дугаар чуулганы төлөөлөгчид Монголын эзэнт гүрний нийслэл Хар Хором хот, Эрдэнэ-Зүү, Уйгурын хаант улс, Төргийн хаант улсын Өв дурсгал, нүүдлийн Ахуй соёл болон бусад музейнүүдтэй танилцлаа. Аз Европын улс орнуудын тэргүүлэх музейн удирдлагууд өргөн бүрэлдэхүүнтэй Монгол улсад чуулсан нь анхны тохиолдол. Төлөөлөгчид Дэлхийн өв орхны хөндийн соёлын дурсгалт газар, Хөшөө цайдан музейн үзмрүүдийг Дэлхийн орон орны музейн удирдлагууд үзэж сонирхлоо. Сайн байна уу нэгтэй. Би ингээд Евразийн форумд хурж ирсэн их бахаргалтай их баяртай байна. Энэ форумыг зохиосон Чулуун академид хамгийн сайн сайхны хүсэн ирээ. Би өөрөө бол Төрөх үндэсний хүмүүсийн төлөөлөгч болж байгаа учраас Туркийн эрдний түүхийн хэсгийг энд үзэхэд маш талархалтай байна. Дэлхийн өвийн хороо 2004 онд Дэлхийн өв орхны хөндийн соёлын дурсгалт газрыг нийт хүн төрөлхтний тусын тулд өвлүүлэн үлдээж хадгалан хамгаалах шаардлагатай соёлын хосгүй гайхамшигт хийгээд түгээмэл ач холбогдолтой үнэт өв болохыг нотолж Дэлхийн өвд бүртгэсэн. Да, я держу, просто мне было очень интересно. Я историк, но не археолог. Но тем не менее, я знаю, что в нашем музее очень много археологических экспонатов, артефактов. И вот здесь я увидела вот из каракорумские. Это, конечно, во время, видите, вот
очень интересные, из какого-то сосуда, вполне возможно. А эти тоже, может быть, из сосудов. Может быть, какие-то сосуды сделали. Просто было очень интересно. И поэтому, конечно, это место великолепное. Это дает нам исторические знания наши, еще раз подтверждают величие Чингисхана. Это самое главное. Его вот империи, которую создал он, и которая... Это часть этой империи. Азербайджан тоже был в составе этой части этой империи. When I come here, I am very amazed with the location of this old city. That it is located in white desert, and at the time there were 100 million people. I cannot imagine that at that time in Mongolia, and the Mongolian people can manage the governmental and also managing the people to be survive here. And I think it should be preserved to be one of dignity of the Mongolian people. Евразийн музейн удирдлагууд өв соёлын шинэ нэрэнд хамтран ажиллахаар дараагийн очисон газар нь Өвөр Хангай аймгийн Хар Хорон музей байлаа. Хар Хорон музей нь Монгол-Япон улсын найрамдалт хамтын ажиллагааны хүрээнд Япон улсын ард түмнээс үзүүлж буй буцалтгүй тусламжийн хүрээнд 2010 онд баригдаж үйл ажиллагаагаа эхлүүлснээс хойш түүх соёлын дурсал зүйлийг хадгалах, хамгаалах, судлах, сурталчлах үүрэгтэйгээр ажиллаж байна. После проведения конференции увидели многих таких исторических объектов, которые мы пришли к такому выводу. Здесь работали очень много ученых, чтобы найти исторических артефактов из территории Монголии, исторических объектов. И здесь работали из Казахстана, из Японии, из Германии. И вот такие совместные археологические исследовательские работы дают очень большой, хороший результат. И они дают нам такие исторические знания, исторические артефакты, которые они восполняют исторические те страницы истории, которые мы не знаем. Это очень имеет большое значение. I'm very happy that I was invited to travel to Mongolia and to join the Eurasian Museum Forum, because I think this kind of formats and gatherings are extremely important for us also in the cultural field, because I consider, or I deeply believe in culture and also in doing exhibitions as an important tool of cultural diplomacy. It's a great honor to be a part of this memorial forum. Actually, this is the first Euro-Asian Museum International Forum. I'm very honored to be a part of it. And I hope, or I believe that
this will be the first step to further enhance our relationship throughout Euro-Asian museums. Thank you very much for inviting me to this important meeting. It's a good opportunity to share experience with colleagues from many countries. Last year, the National Museum of the Czech Republic, together with the Genghis Khan National Museum, prepared a huge exhibition about the Genghis Khan in Prague, and I am very glad that our cooperation continues. And next year, with Mongolian Academy of Science, we are preparing other important exhibition about the dinosaurs dragons from Mongolia. It's really exciting to see the old ancient site, and it's impossible to visit those places by ourselves, by driving car. Евразийн музейн удирдлагууд нүүдэлчдийн тал нутагт үлдсэн түүхийн жимээр танилцах үеэр хөшөө цайдам дэлхийн өв орхны хөндийн соёлын дурсгалт газартай танилцж Монгол адуучны эрэмгийн чадвар өв соёлыг харуулсан морь бугуйлдах уургаш үүрэх үзүүлбэрүүдийг үзүүлж монголчууд эртнээс зочид гүйжтэй хүндэтгэн дайлж ирсэн уламжлалын дагуу буянт малынхан шимээр бүтсэн цагаан эдээ умдаагаар зочдоо дайллаа. Өвөрхангай аймгийн Батүлзий сумын нутаг Цагаан голын хүрхрээний зүүн талд Орхон голын хойд эрэг дагуух Хүрмэн чулуун хаднууд дээр ан амьтдыг олноор дүрсэлсэн байдаг. Энэхүү газар 20 орчим хаданд нийт 60 гаруй дүрслэлтэй. Янгэр, чом, ном сум харваж буй хүн, загварчилсан буг, шувуу зэрэгээс гадна хамга тэмдэг дүрсэлжээ. Я хочу сказать, что проведение этого первого Евразийского форума имеет большое значение для музейного сообщества всей Центральной Азии. Программа выстроена так, что мы смогли получить очень много важных материалов, презентаций, доклады научные, а также смогли лично познакомиться с историческими объектами. Богатое наследие Монголии позволило нам лучше узнать вашу историю. Төлөөлөгчид Өвөрхангай аймгийн хар хором суманд байрлах их хаадын цэцэрлэг түрээлэнд музейн захирлуудын нэрэмжит мод тарилаа. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэр бум мод үндэсний хөдөлгөөнд орон орны музейн удирдлагууд нэгдэж мод тарьсан нь сольжилттэй тэмцэх хөлсөд оруулж буй хувь нэмэр юм. Олон улсын музейн зөвлөлөөс 2026 онд хуваагдмал дэлхийг музейнүүд нэгтгэхгүй хэмээн хүн төрөлхтөнд үүсэж буй олон нөхцөл байдалд дэлхийн улс орнуудын музей хэрхэн үүрэг гүйцэтгэхийг тодорхой зааж өгч уриалга дэвшүүлсэн. Тийм ч учраас Чингис хаан үндэсний музейн зүгээс уриалгыг дэмжин өөрсдийн хувь нэмрээ оруулж чуулганыг амжилттай зохион байгууллаа. Евразийн улс орнуудын музейн удирдлагууд Чингис хаан үндэсний музейд нэгэн дор цуглаж музейн хөгжил, бодлого үйл ажиллагаа, нүүдэлчдийн өв соёлын хадгалалт, хамгаалалт, хамтын ажиллагаа, шинэ нэрндэг музей, технологи, инновацийн чиглэлээр хамтран шинэ боломжийн талаар хэлэлцэж нэгдсэн ойлголтод хүрч чадсан нь Чингис хаан үндэсний музей олон улсын музейдтэй нэг төвшөнд зэрэгцсэн алхаж байгаагийн нэгэн илэрхийлэл.